Баяр наадмын тухай хууль бол яг одоо ингээд хүмүүсийн дунд яриа байдаг юм л та чухал уу биш үү гэд. Энэ бол жинхэнэ нөгөө Монгол дархлаа. Монгол хүний бүтээхэд их үр нөлөөтэй юм л юм штэ. Бид нар жилдээ энэ залуу үедээ цагаан сараар нэг удаа, улсын баяраар нэг удаа Монгол дархлааны их том дооц шахчихаа. Тэгэхээр энийг бол бид нэр их чухал авч үзэх ёстой. Энэ хуулийг яагаад бид нэр онцгой харах ёстой вэ гэхээр наадам сайхан болох ёстой. Наадам сайхан болоход шударга шийдэгддэг байх ёстой. Шударга шийдэгддэг байхын тулд хариуцлага нь тодорхой байх ёстой болохгүй юу? Сая одоо ингээл тодорхой хугацаа заагаад өгсөн байхад энэ гишүүд асуугаад байна. Юу яригдаад байгаа вэ гэхээр бүгднгийн жигд явуулъя гэдэг ийм засгийн шийдвэр гарчаад байхад энэ тийм зохион байгуулад байна гэдэг. Тэгэл засгийн шийдвэрөө дагахгүй байгаа Сум аймгийн наадмын цол чимгийг нь өгөхөл болчихгүй да. Тэгээд тэр ёс зүйн асуудал гаргаад байгаа хууль дүрм зөрчөөд холбоогоо тоохгүй байгаа ёс зүйн зүйлөө тоохгүй байгаа энэ хүмүүсийнхээ цол чимгийг хураадаг, хариуцлага тооцуулдаг ийм систем энэ хуулийнхаа боловсруулалтын явцасаа анхаарч хийгэрээ. Наадам шударга сайхан болчих юм бол ард иргэд бүгдээрээ л одоо баяртай байдаг. Наадам сайхан боллоо гэдэг энэ бас ингээд дархлаатай холбоотой их чухал юм учраас бас та бүхэн анхаараарай л гэж хэлсэн. Баярлалаа. За, Монгол улсын шадарч сайд